Тэгэхээр хүнд байдаг тийм бүхэл гоё чанар, сайхан чанар бол тийм цогц нийс. Ааваар тасгалжуулаад, ааваар бэлтгэл сургууль хийлгүүлээд явж байсан бол анхны бөгөөд бас сүүлийн тэмцээн. Тэгэл одоо байжсан бол тэгэл тэмцээний зохиог бол бүрэл гоё хүчтэй. Бүрэл бидний дунд одоо бол жаргаа байж явах хэрэгтэй. Би олон сайн найз нөхөд хүмүүстэй уулзсан. Манай Гэрэлцолмон би гайхалтай орногоодын сагстай бол өөрийнхөө бүхэл амьдралыг зориулсан. Эхний тоглолтод ахантай таараад ахныг хожоод маань тэн дээр үйлэл гарч ирсэн. Яг ч манай алдарт кек гэж ярьдаг шүү дээ. Бид нар кек л гэж хэлнээс Гэрэлцолмон гэж юусоо хэлдэг. Би бол авраа маш багтдаг. Манай Гэрэлцолмон багш чи одоо яг энэ Дорноговын саксын түүхийг бүтээсэн үнэтэй. Дорноговын 6 олон улсын хэмжээний мастер чинь тэндээс л гарсан. Миний саксмон мөнгөөр хичээлэх болсон гол шалтгаан бол аав. Монголын төдийгүй дэлхийн хэмжээний багийн спортын топ төрөл саксон мөгийн спортоор Дорноговын нутгаас олон шилдэг тамирчид төрөн гарсан төвхтэй. Тэгвэл эдгээрийн шилдэгүүдийн дийлэнхийг саксон мөгийн спортын үндэс суурь, арга техник, ур чадварыг суулгаж, говь нутагт энэ спортын төрлийг хөгжүүлэхэд бодиттой хөв нэмэр оруулсан эрхэм хүн бол Дорногов аймгийн дэлгэрэх сумын угуул М.Гэрэлцолмон Цолмон агсан билээ. Нутгийн зон олон саксон мөгийн спортын дундаа Дорноговын гээ хэмээн хүнлэгдэн хайрлагдсан. Өөрийн амьдралынхаа бүхий л цаг хугацааг спортын төлөө тэр дундаа саксон мөнгөд хоёрын сэтгэлээр зориулсан эрхэм хүний гэгээн дурсгалыг хүндэтгэн Оргил Өөд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт онцоллоо. Миний хайны битээр одоо 10 жилд ирэх жагаад 8 дугаар ангиас эхэлж ирэхэд тэгээд өдөө батал. Бид ч одоо 28 жилийн дараа тийм жил амьдсан байна. Би бол авраа маш багтдаг. Ягаад гэвэл одоо Дорноговын саксон мөнгөний ер нь бол гол тийм суурийг тавьсан гэж боддог. Миний хань болохоор манай нөгөө анги А бүлэг байсан, би Б бүлэг байсан. Тэгээд батарей хоёулаа залуу жоохон бахта үерхэж нөхөрлж байсан болохоор тэгээд Улаанбаатар хотод бид нэр оюутан болоод 10 төгсөөд Улаанбаатар хотод оюутан болоод оцгоод тэндээс л миний амьдрал эхэлсэн дээ. 10 дугаар анги төгсдөг жил нь би 3 дугаар анги төгсөжсэн санаж байна. Маш сэргэлэн цаваа ийм хүүхэд байсан. Саксон мөгийн спортоор хичээлнэ. Сургуулийн урлагийн үзлэгт оролцсон. Зураг зурна. Хүлээвэр хөгжим хүлээн. Би Гэрэлцолмонгийн 3 дахь охин. Тэгээд хар багасаа аавыгаа дагаад тэмцээн оролдоо бэлтгэл сургалтын бүх юмд нь хамт явдаг байсан. Анх би одоо манай ах бас тоглодог байсан. 86 онд бүсийн улсаар болоо тэрүүгээр анх энэ харж одоо энэ саксны хүн байд юм байна. Энэ сакс тоглож сурах юмсан гэл анх эхэлдэг гэж хэлсэн. Тэгээ 90 оноос өөрийнх нь одоо секс дугууланд яваад бэлтгэл хийгээд битүү тэмцээн оролдоонд оролцсон явсан. Яг ч манай алдарт кек гэж ярьдаг шүү дээ. Бид нар кек л гэж хэлнээс Гэрэлцолмон гэж юусоо хэлдэг. Тэгээд манай одоо Дорноговын сагстай бол өөрийнхөө бүхэл амьдралыг зориулсан. Манай Гэрэлцолмон багш чи одоо яг энэ Дорноговын саксын түүхийг бүтээсэн үнэтэй. Дорноговын 6 олон улсын хэмжээний мастер чинь тэндээс л гарсан. Тэгээ арай дээд үеийн ах нар маань болов. Ер нь бол би анх 6 дугаар ангидаа энэ сургуулийнхаа секцэнд явдаг байсан. Тэгээд манай багш битээр энэ ордны өвдөнд одоо спорт заалны өвдөнд шүү дээ таараа тэгээд намайг одоо энэ төв секцэнд анх оруулж ирсэн юм а өөрийнхөө секцэнд. Тэгээд тэрнээс хойш одоо тасралтгүй байна. Намайг сургууль 10 жил төгсөлтөнд ажилласан. Агуу шүү. Би
олон сайн найз нөхөд хүмүүстэй уулзсан. Манай Гэрэлцолмон би өөрөө гайх. Ер нь их айгу ухаалаг, айгу тийм айгу мэдрэмжтэй тийм ондаг хүн байсан л та. Ерөөсөө дандаа хоршин шог хүнийг цаашлуулах, найшлуулах бол өстой айгу дандаа цаашлуулаад найшлуулаад тэгэл явдаг. Дандаа инээ төөр манайхаар ч зүгээр дүүрл инээ төөр багшаа тэрийг ярьж энийг ярьж гэж чамнар нь бөөм яриулаад тэгэл бөөн юм инээл минээл тиймэрхүү юм болдог байсан. Дорногын сагсан бөмбөгийн спорт хөгжүүлэхэд бол юу яасан манай хөдөлгч бол хөгжүүлэхэд бүхий л амьдралаа зориулсан. Мэдээж манай хүн яг л ингэх хэрэгтэй. Спорт гэдэг бол энэ лүгэл явах хэрэгтэй. Тэгэхээр бүх төрлийн спортын дорногын спорт ганц сагс гэлгүй бүх спорт л яаж хэрэгтэй. Тэр болгонд л олцдог байх хэрэгтэй гэдэг. Би энэ спортод ажиллаж хахад бид тэр хамт байсан. Тэгэхдээ бүхий тэмцээн болсон ч энийг явуул, олиол болсон ч энийг явуул гэдэг. Өмнө сагсны суулж битээ солиор гэл сохиул байрлал гэл одоо бүх юм дорногын спорт л байх юм бол бүгдийг явж явах хэрэгтэй гэдэг л засмаа манай явдаг байсан л та. 10 дугаар ангиа төгсөөд конкурсын шалгалтаар улсын багшийн дээд сургуулийн биеийн тамирын ангид 1975 онд хэлсэн орсон. За угаасаа сагсан бөмбөг тоглодог байсан болохоор тэр спортоор дагнан хичээлсэн. Багшийн дээд сургуулийн шигшээ багт тоглож байсан. Сагсан бөмбөгийн спортыг Дорногов аймагт хөгжүүлэхэд өөрийн одоо бүхий л хүч чадал авиасыг зориулж ирсэн. Өөрөө тоглолтог ингээд сагсан бөмбөг гэдэг одоо уур амьсгал дунд ороод явхад одоо аав маань нэр бас их гардаг л да. Энэгээр нь маш их бахархдаг. Тэгээд одоо шавнараас олон улсын хэмжээний спортын мастер хэд хэд төрсэн байдаг. Үүгээр нь бас бахархдаг. Одоо ахын маань хичээл зүтгэлийн ч үр дүн үү? Ер нь Дорноговын хүүхдүүд спортод тэр дундаа сагсан бөмбөгийн спортод их онцгой авьяастай амжилт сайн үзүүлдэг байсан. Түүний хувьд энэхүү спортынхон төлөө тууштай хөдөлмөрлөж алсыг харж том зорилго тавин тэмүүлдэг байсан нь олон зүйлс харагддаг, дурсагддаг. Эдгээрээс ганцхан бодит жишээг онцлоход өсвөрөөс нь эхлэн гардсан бэлтгэсэн шавнар нь аймгийн лигээс улсын дээд лиг тоглох хэмжээний шилдэг тамирчин болтонд бэлтгэн гаргасан олон тамирчид байдаг. Үүнийхэн төлөө авьяас чадвар, бэлэг оюун, сэтгэл зүрх бүхнээ зэрүүлдэг байсан гэдэг. Тиймээс ч Дорногов нутгаас үеийн шилдэг сагсан бөмбөгчдийн амжилтын бүхэ алдрын замнал өнөө хүртэл түүчээлэн өртүүлсээр байна. Олон мундаг сагсчид одоо дээд лигт бэлдсэн Батэрд байна, манай инхээ байна, дарай байна гэдэг. Тэгээд эдгээр шавнуудаар нь одоо эргээд багшийнхаа одоо яг анх хийжсэн тасалжуулагч ажлыг хийгээд Монгол улсад бас олон сайхан шавнаар бэлджээ. За би ч одоо Азийн шавнаас сургууль төгсөөл очсон. Тэгээд Азийн шавнаас ахгуулаад бизнесийн азарга гэдэг ингээд бүхэл багт тоглож байлаа. Энэ бүгд маань одоо манай Гэрэлцолмон багшийн гавьяа да. Би ч бараг ер нь анхныхын шавь шүү дээ. Тамирчин баг хамгийн гоё л доо. Яг л тэмцээнд ороод өөр юм тасалжуулах гэдэг чинь те бүх юмыг л яндар хүүхдүүдийг хаана байр сав хоол бэлтгэлгээл хамгийн хэцүү асуудал тэр үед. Тэрийгээ зохицуулна тэгээд шандад болж байгаа тэмцээнээ явуулах хэрэгтэй. Тэр тэмцээн болгоо явуулахад бүх юм болгоод байна. Охин одоо жижигхэн байна. Монгол улсын шигшээ багт тоглолоо. Миний сагсан бөмбөгөөр хичээлэх болсон гол шалтгаан бол аав байсан. Тэгээд сагсан бөмбөгөөр хичээллээд 22 жил болсон байна. Аавынхаа шавна гэж. Би бодсон. Миний жожиг гэдэг охин юм шүү дээ. Манай Игтэл жожиг ч аавынхаа тийм гин байгаа гэж боддог. Ямар мундаг тоглож байна. Тэгээ миний нэ чи тийм л байсан. Ер нь аавын эрх охин байсан шүү. Эрхлэн хаан явна дагаад явна. Тэгээд энэ одоо бүхэн бол манай Гэрэлцолмонтой салшгүй холбоотой, урдч холбоотой байсан, одоо ч холбоотой байгаа, хойч гэсэн холбоотой байх юм. Ер нь улсын аврах явахтай медалтай л ирнэ шүү. Ер нь их бас нэг хүрэл медаль их авдаг байсан. Тэгээд яадаг байсан найз нар нь энэ ч одоо хүрэл медаль дандаа авчих яа хүрэл цолмон гэвэл чамд болох юм ба шүү. Энэ тэр гэж ирэл яриад хүрэл цэцгөөгөл тэгдэг байсан. За ер нь бас Монгол спортод дэмждэг.
гаралдаг аймгийн удирдлага аймгийн ард түмэн хэлж байна. Хэвстэй. Ер нь Оргил аймгийн эсрэг сагсан момчтой бол өмнө нь ер нь эсрэг улсын аваргын тэмцээнүүд ямар амжилт үзүүлсэн бол манай сүүлийн амжилттай 8 медаль авсан байлаа. Эсрэг улсын аваргын тэмцээнээс андаас 2 мөнгө медаль 7 хөрөнгө медаль гэдэг. Өнгөрсөн хавар нөгөө хүүхдийн сагсангийн холбооноос байгуулсан 10 дугаар классын тэмцээнд соёлоо төрүүлсэн. Энэ тэмцээнд яг хөрөнгө маань гөрөж чадсан хөрөнгө медаль авчлаа. Ахтууд маань авсан байлаа. Мөнгө төгрөгийн асуудал их хүндрэлтэй байсан юм шиг байгаа юм. Манай ах хүүхдүүдээ бол манайд авчирчдаг. Манай том өрөөг тэр жигтэн чөлөөлөөд тэнд нь гудас дэвсээд одоо 10-аад хүүхэд зарим үед бол одоо сэлгээнийхээ тоглогчтой 20-од хүүхэд хөгжөөн дэмжигчт нь хүртэл ирдэг байсан да. Ирээд хоол ундаа өөрсдөө бэлтгээд тэгээд манайд байгаад бэлтгэлээ хийгээд ингээд тэмцээнд оролцдог байсан. Бидний дүнгээ тавиул нь улсын ахт одоо бид нар хэдэд юу юм бол Бид нар чи тэр үе чинь баг амнаас уур гараал те. Тэгэл хийдэг л байсан. Дуртай юм чинь тэгээд багшигаа одоо тэдэн цагт ихтэл тэгээд баг тэрнээс нь өмнө ирээл бид нар чинь тэгээд Энэ хэцүү үед манай ах бол хүүхдүүдэд асгалжуулсаар л Улаанбаатар хотод зохиогддог сагсан бөмбөгийн янз бүрийн төвшний янз бүрийн зэрэглэлийн тэмцээнд бол тасралтгүй оролцуулж байсныг сайн санаж байна. манай үнэтэй 91 оны анхны дооногийн анхны улсын аваргаас өсвөр улсын аваргаас хүрэл медаль авчихсан. Арангаар биш. Тэгээд тэрнээс хойш одоо бүх одоо дооногийн медалийг авахд манай 92 оны улсын аварга Томскийн Олоотын тэмцээн 95 оны насан туршийн улсын аварга бүх тэмцээнд хамт оролцож байсан. за ер нь бол тэмцээн болгоно манай ер нь түүхтэй явдаг штэ. Ер нь их гоё хөгжөөнтэй бид нар ч их гоё явдаг. Ер нь тэмцээн болгол гоё явдаг. Тэнд дундаас бол юу их түүхтэй Сергей Беловын нэрмж тэмцээн мөнгөн медаль бол их түүхтэй их гоё явсан л да. Бид нар Томск хотод болж исэн. Тэгээ тэрэндээс бол улсаа төлөөлж манай аймгийг сонгож исэн. Манай аймгийн шгшээ багийг одоо улсын шгшээ бол явж байгаа. Тэгээд манай мөнгөн медаль авсан. Тэр их гоё түүхтэй гоё тэмцээн л дээ. Ер нь бол яг улсад үздэг 3 аймаг л байсан шүү дээ. Дархан ч болохоор хот, Эрдэнэт ч болох хот гэл явчихдаг. Тэгэл ер нь тэр лиг ихлээр лигийн дараагийн улсын аварга одоо өсвөрийн аварга тэгээд залуучууд насан турш улс авч ерөөсөө медаль зэмлэж байгаа. Тэгэхээр одоо тасгалж байсан байна гэдэг тийм. 92 оны улсын аваргаар бид залуучууд улсын аваргаар дахин даш тоглоод улсын аваргаар оролцож байсан. Залуучууд улсын аварга. Тэрүүгээр мэдээж одоо энэ одоо тэр үеийн одоо бүх л сайн тамирч төвшин баяр одоо энэ одод бүгд тоглосон. Дооногод бол ямар ч медалийн шанс өгөл. Манай эндээс явахтаа л бид нар ямар ч нэг хүрэл аваа буцсан л гэж яриад дахин нэг очиж чана утга дээр хожиж явна л гэсэн. Тэгэхээр яг л ихний тоглолтод дахин дээр таараад дахныг хожоод манай тэн дээр үйлэл гарч ирсэн. Тэгээд дараа нь бид нар тэндээс залуучууд улсаа хүрэл медаль хамгийн гоё тэмцээн тэр л болж 92 онд залуучууд улсаар М.Гэрэлцолмон гэсэн зөвхөн сайн багш таслажуулагч байгаад зогсохгүй. Зохион байгуулагч, өдөрдөгч, шавь нарийнхан төлөө мөнхөд бат зогсож чадах эрхэм байсныг өнөөдөрч түмэн олон болоо. Түүний бэлтгэсэн шавь нар нь дурссаар үйл хэргийг нь өргөжлүүлж явна. Алдар гавья, амжилт ялалт, алдаа оноотой бүхий л цаг үед тэрээр сайн зөвлөгч, туслагч, хүний сайн хань, хүүхдийнхээ халамжид эцэг шавь нарийнхан өмнө өмг түшиг байсан гэдэг. Тиймээс ч өнөөдөр түүний өргөжлөл үр хөөхөд түмэн олон шавь нар нь үйл хэрэг, үйлс бүтээлийг нь өргөжлүүлэн мөнхчүүлсээр явна. Яг л нэг л зангаар биднийг хаан ч хаяг. Ажил амьдрал дээр нэгэн анцаан болоод асуудалд өгт орох юм бол гүгээл очино. Хаан ч хаяг. Их баг гэхгүй, сайн муу гэхгүй. Тэр тэгсэн байна энэ гэсэн. Тгий ингээгээд дорно. Бид нар ч багштай бол маш сайн байсан шүү дээ. Тэгээд тамирчдынхаас хөөрөө хөөцөлт нь араас нь гүн амьдралд нь оролцсон их гүйдэл гэсэн. Одооных шиг биеийн тамирын хувцас гэдэг чинь ингээд дэлгүүр чөлөөтэй зарагдаж байдаг, янз бүрийн брэнд дээрээ байдаг, тэрнээс нь шилж сонгож авдаг тийм байгаагүй шүү дээ. Өөрөөсөө үндсэндээ мал хөрсийгээ өөрөөсөө хийдэг байсан. Энийг бол одоо ямар ч эмэгтэй, ямар ч үйлчин хүнээс дутхааргүйгээр өөрөөсөө майк төрсийгээ ойждаг. Майк төрсийн дээр номероо өөрөөсөө хийж буулгадаг. Цоолбор хийгээд тосон бодгаар тавьдаг. Одоо аавын маань үйл хэрийг авч явж байгаа сайхан шавнар нь зөндөө байгаа.
бүх шавнар нь ер нь үйл хэргийг үргэлжлүүлээд орон нутгтаа улс орондоо төв дэлхийдээ тий үйл залгамжийг үргэлжлүүлээд сагсан бөмбөгийг хөгжүүлэх үйлсд одоо хувь нэмрээ оруулаад явж байгаа маш олон сайхан шавнар нь байгаа. Медалийн тасалчихгүй ингээд цааш энэ үнээс хойш явуулчихсан гэл. Одоо манай дорн гоё сагчдыг одоо энэ хүний нэрмж тэмцээнээр л бүгдээрээ л энэ тэндээс ажил төрлөө зохицуулаад ирж холбогдож штэ яг л. Тэгээ сайхан сагсан бөмбөг гэдэг чинь гоё сайхан спорт юм байна гэдгийг л ойлгосон. Манай өвгөний шавнар бол одоо жилд 2 жилд нэг удаа нэрмж тэмцээний явуулдаг. Тэгээ би бол тэрэнд агих баярлаг гэр бүлийнхаа зүгээс би одоо тэрэнд баярлалт талархснаа одоо хэлий. Шээ сайхан гоё үргэлжлүүлээ сайхан аваа явж байгаас инкотрахтаа бол их баярлж явдаг. 2 жилийн өмнө Монгол Улсын спортын төв ордонд нэрмж тэмцээний хийхдээ Улаанбаатар тэр үнийг таньж мэддэг. Өөрийнх нь үеийн найз нөхөд дүү хүмүүсүүд тэр зөндөө байна шүү дээ. Дэмжээл аахан дэгийн ингээгээд л. Ер нь их манайх их хөдөлгөөнтэй шавнар нь тасардгүй байнга л хоол хийж идэг ээж маань. Тэгээд хүний хувьд бол маш их шудраг хүн шүү дээ ер нь. Тэгээд хэлсэн үг мөг нэг чанга тэгээд дараа нь тэрийгээ бас юм боддгоо те хүнээс үг даадаг. Бидний чанга барьдаг байсан. Яг л одоо ингэхтэй бол энийг л хийх бол энийг хийдэг. Бэлтгэл хийх бол бэлтгэлээ л. Ер нь диктатортай тийм байж л бид нэр чи ер нь ийм үдий зэрэгтэй тамирч болж гарч байгаа. Тэгээд багшигаа ач гавья гэж боддоо шүү дээ. Ер нь бол тийм диктатор ер нь заавал спорт хэрэгтэй гэж би боддیں۔ Энгийн үнд бол их мэдрэмжтэй л хүн байсан юм байна. Одоо энэ талигаас баяр сайхан ах дэлгэр бат ахын талигаас тэгээд энэ хэнсхөө багш Батнасан багштай төстэй найз. Тэгэхээр баярын багшийг л талигаас баярын багшийг л энэ хөсгөл сумаас энэ хүн авцаа нараа байсан хөт гэсэн концерт тавьж илаа гэл. Тэгээд нэгдүгээр сургуулийн Батнасан багшийг зөвхөн сургуулийн багийг нь сургуулийн юг авцаас энэ концерт тавьж байгаа соёлын дөрөвөнд бид бүгдийг нь оруулж үүс тэнэгүүд юм спорт зөвөр нь бас орлыг ойлгож байгаа л бид нар тийм үзүүлж ирсэн. Би Дэмрийн дээд сургуульд бол манайс би харж илсэн. Захаа хичээл энэ дарга байхдаа бичиж өгөөл явуулж ирсэн. Энэ тийм байрал дээр тэд номерын байрал дээр тэгэд тоглож ирсэн хөөхөч миний хөтөд дэмжээрэй гэсэн одоо тэр тухай. Тэр үед гар утас байхгүй. Энэ коридороос өрөөнөөс нь бичүүлж явал цаашаа навал богоон цугал манай явсан найз зөндөө шүү дээ. Миний хайн ер нь их цайлган цагаан сэтгэлтэй хүн их тусархан хүн байсан. Тэр ингээд гараад гэрээс гараад нэг мах авах гээд явж илаа. Тэгсэн чинь тэнд нэг найз нь явж яасан чинь учиргүй найзаа найширгээ дууж гаад миний найз ч одоо яасан шалтчихаа юу. Маа энүүгээр шараа тайлгээд тэр үеийн 3,000 ч их мөнгөд үс. Тэгээ 3,000 төгрөг өгчхөд би тэгээ ороод хоолгүй л энэ тэр оцорчлээ гэсэн та. Тэгэхээр хүнд байдаг тийм бүхэл гоё чанар сайхан чанар бол тийм цогцнээс. Ямар сандал гэртээ 2 итгэхгүй хаасан андахгүй яжж ингээл тэнд нэг шавн ингэсэн байна, энд нэг шавн тэгсэн байна, тэр шавн гэртээ хоолгүй байна гэж тэгэх юм бол гэрийнхаа бүх хоолыг аваачаа шавнартаа тараагаа өгчдөг. Тийм хүмүүс. Би одоо шилгээд өөртөө одоо нэг одоо шилгээд нэг 5 хил мах байлаа манад. Тэгвэл би нэг заа нэг өсрөөд би сайхан сэтгэлдээ гэхэд нэг гэлэнд хүнд өгнө. Манай гэл цолон 5-ын өгч. 5-ын өгч. Сонин шүү. Тийм. Одоо ингээд хоёлаа цуг ингээд гудамжтай хоёлаа цалингаа авчлаа шүү хоёлаа. Тэгэхээр өөр уухгүй шүү. Хоёлаа битэж нэлээ ингэдэг байлаа шүү хоёлаа. Тэгэхэд уухгүй. Тэг явснаа. Ой түүний дуудаад арих мөнгө өгч. Яаж? Энд би ойрт мөнгө өгөө гэж. Би бол хизээ тэгж чадахгүй. Тэгэд манай Гэрэлцолмон тийм л өөрмөц юм байсан шүү. Их хүндэг. Тэгээ одоо энэ шавнар нь бол мартахааргүй. Шавнар нь тэгээд ч одоо ч сая. Би ч одоо өнгөрөөд нөгөөдөл нь орж ирэхээр хоол хийж өгөөд тэгэл бужигэн сэл юм. Тэгээд тийм миний лавшаа гэдэг нь одоо хүртэл одоо юу шавнар нэгдэг шүү дээ. Би танад нэг очихсан та нэг надад гоё лавшаага хийгээд өгөөчтэй гэж хэлдэг. Тэгэхээр манайд бол хоньны мах нэг л нэр 3 л хандаг байсан. Бүтэн хоньны мах. Тэгээд тэр чинь шудаал ясын шанаал шүлгэн лавшаа хийгээл тэгэл бөө юм л идцгэн. Тэгэл дандаа л яриад хөрөлдөөл онгоо яриад хөрөлдөөл хөгжмөө тарж дуулаад тэгэл божигэн цагаал байсан дөө. За би 1988 онд
багш дээр анх шав болж орж ирсэн 5 дугаар ангид байхдаа сагсан бүгийн зэгсэн анх орж ирсэн. За Дорноговын сагсан бүгийн үеийн тамирчдыг манай багш болж ирснээс хойш бэлдэж өдий зэрэгтэй амжилтанд хүргэсэн. За багш манай багш маань заалныхаа шалыг 93-4 оны үед заалныхаа шалыг солигээд бидраар банз зөөлгөөд банзыг босоогоор нь хийжсэн. Та нар нэг 20-30 жилийн дараа хараараа гэсэн одоо хүртэл шал нь яагаачгүй хэвээрээ байж байна. Энэ бол одоо манай багшийн хэлж исэн, хийж исэн ажлуудын том ажлын нэг гэж би одоо боддог. Аймаг орон нутагт бүхэл спортын төрлүүдийг жиг төвжүүлэхийн төлөө зорж хөдөлмөрлөж явсан нь түүний амьдралын замналаас тодхон харагддаг. Гэвч тэрээр зөвхөн ганц спортын хүн, шилдэг тамирчин, дасгалжуулагч байсангүй. Энгийн амьдрал дээр алиа хошин замтай, олонтой нөхөрсөг түмэндээ хүндлэгдсэн нэгэн байсан гэдгээ. Мөн спортын төрлүүдээс гадна урлагийн өндөр мэдрэмжтэй, олон төрлийн хөгжмийг биедан сурахын зэрэгцээ сайтар тоглодог. Хэлираны өндөр боловсралтай байсныг гэр бүл болоод найз нөхд нь онцлон дурсдаг. 1960-ад оны ихэр юм шиг байгаа юм. Манай аав улаан үүд Чита хот руу яваад тэгэд би төрөөгүй байсан. Манай эгч ах хоёрт ахад гармон хөгжим, эгчд манлын хөгжим авчирч өгсөн байдгийг. Ах маань тэгэхэд сургуульд ороогүй цэцэрлэгийн одоо хэддүгээр анги юм бэ? 6 настай, 5-6 настай л байсан юм шиг байна. Тэгээд хүмүүс ярьдаг, аавч ярьдаг. Өөрөө оролдож байж байгаа л түүнийг манай тийм урлагийн авьяастай хүмүүс ч байгаагүй. Өөрөө оролдож байгаа л гармон хөгжим сурчихсан. Айгуу гоё юу тоглоно, гармош гоё тоглоно, гитар гоё тоглоно, дуулна. Тал талын авьяастай тэгээ урлагийн өндөр мэдрэмжтэй орос хэлийг маш сайн ярина. Орос хэлээр бас цас шиг гайхамшигт цэвэр ярьдаг, цэвэрхэн ярьдаг байсан. Бас энэ Баян аккордеон хөгжим тоглолч нь бас урлагийн талын авьяастай ийм л мундаг багш байсан да. Аав хаалаа хөгжмийг аваад ир гэл. Тэгэл авчраад өнгөт чи жоох халаалттай байл бүр гоё доолно. Хөлөө ингэж байгаа л хэвээр нэр доолж өгнө шүү дээ. Энэ даавын маань ганц хайртай хөгжим. Олон жил тоглолцтой нэг. Олон жил тоглосон нэг. Баян нэг тийм. Баян. Тэгэл хөлөө ингэж. Ингээл. Ихтгэл тоглохгүй нас нэг. Би одоо харин тэр аавын тэр авьяасыг үүлж аваагүй шүү. Би нэг улсын авраг тэмцээнд очиж тоглож явахад л тэр үе чи ямар гар утас юм онор гэж байх юм биш. Манайх Эрдэнэтэй тоглож байгаа чирээ сууж явахад л нэг баярын захилгаан гэдэг энэ холбоогоор л дамжиж очдөг гэсэн юм шиг юм нэлээд туудас барьчихсан. Өөдөөс инээгээл өд. Чи надад гоё юм авч ихүү гэл. Би энд нэг юм байна. Энийг уншуулна одоо энэ шууд үзлэр уншуулна. Чи надад гоё юм авч ихгүй би одоо шууд уншууллаа л гэсэн. Тэр нь бас нэг юу ч хийсэн дээ бас нэг баяр хүргэсэн, амжилт хүргэсэн л нэг тийм юм байсан юм шиг. Зөвхөн сагсан бөмбөгийн спортыг гэлтгүй. Ер нь Дорногов аймагт бүхэл төрлийн спортыг хөгжүүлэхэд өөрийн мэдлэг, авьяас чадвараа дайчлан ажиллаж байсан хүн гэж боддог. Холбогдол асуухад багш би нэг боксын тамирчдаас их сонсч байгаа, саксныхаа сонсч байгаа ойлгоо гэх юм уу болсон явдал юм уу? Хайрыг нэг Оросд нэг гадаад тэмцээнд явж байгаа. Тэгээ нэг хэл мэдэхгүй нэг хэдэн нөхдүүд ер нь жоохон саксрэх гээд ирсэн юм уу? Яасан. Тэгээд нэг энэ та нэг тэрийг зохиол унагцсан юм шүү. Тим юм болж исэн юм уу? Тэрийг нэг юу байхгүй юу? Одоо манай гант төмөр шүү одоо энэ дебогийн. Гант төмөр юунд под Москов нэг Москвад юу лээ? Боряков тэний тэмцээн байхгүй юу? Тэгсэн манай мөн гихч ихсэглэв шүү дээ. Нөгөө очих зардлаасаа баг хожаагийн кет пүүз авчих. зарахад. Тэгээд манай гант төмөр Москвагийн төмөр зөвлөс рүү байхгүй юу? Канаа дээр пиний тэмцээнд яваад байгаа. Манай пүүзээ зарахаар гүгээд. Огт одоо боцогдсон. Боцох билет авахсан чинь нөгөө пүүз зарагддаг. Тэгээ ара нэг капед авахгүй.
манай намайг одоо би уурлаад байгаа шүү дээ. Найзтай уурлаа шүү дээ. Одоо явах гэж би уурлаа. Шал тими балаа юм авлаа. Угаж байгаас хэрэггүй бүүз авсан чигээд. Тэгсэн чинь намайг харгалж байгаа байхгүй. Хоёул юунд орё гэдэг. Капет одоо страштэй жоохон жижиг эсрэг. Хоёул гурал одоо манай гант мөрөө гэсэн. Орсон ч нөгөө бас одоо юу одоо мэдгүй би гайхт нэг юм олж ирсэн. Тэг би ч хэл байхгүй шүү. Манай гэгч хэлтэй. Яжигтэй цацгч. Бас орсоор яа. Заваасаа наа чи эвгүй болж шүү. Наа чи бас нэг буруу гарын хүмүүс байдаг шааж. Тэгэхээр би ууц дэ ачаа ингэчих. Тэгсэн юм баасаа тий. Тэгээд бүгдээ яаш угаасаа нөгөө төч нэг тийм одоо юуныхаа нэг мэдчихгүй одоо Монгол гадны хүмүүс байна нэг мэдсэн юм шиг байна. Тэгээ би шаацсан байхгүй. Унагцсан гэсэн. Тэг. Тэгсэн гэгэл бич болохгүй манайхана юу ийсэн. Оюут мэс юм чаа. Хүй багш болохгүй шүү. Тэгээ бүгдээ нэг тийм жижигхэн цодоо ийсэн. Жохон цодоо. Тэгтээ бас сайхан үтсээсэн. Монгол улс зах зээлийн нийгэм шилжин цаг үеийн байдал ороо бусгаа хүмүүсийн амьдрал тогтворгүй байсан тэр бүхий л хүнд хэцүү цаг үед тэрээр спортоос саксофон бөгөөсөн хөндөрөөгүй орхиогүй байдаг. Иймээс холыг хараар томыг зорьсон түүний олон бодит ажлуудын нэг нь хөдөө орнотог тэр дундаа аймгийн төв дээр өсвөрийн саксофон бөгчдийн анхны лигийн тэмцээнийг санаачлан зохион байгуулсан түүхтэй. Тэр цагаас тус лигээс тухайн үеийн болоод өнөөгийн Монгол улсын лидер тоглогчид, дээдлигийн тамирчид төрөн гарсаар ирсэн, гарсаарч байгаа, гарахч болно гэдэг нь олонний өмнө тодорхой. Багш дасгалжуулагчийн тэрхүү зорилгыг өнөөдөр шавнар нь амжилттай үргэлжлүүлж, дорны говь нутгийн саксофон бөгчид Монгол улсын аваргаас медалийн бүхэ тасраагүй. Улсын хэмжээний лигийн тэмцээнүүдэд шилдэг төлөвлөлүүд өнөөдөрч багтсаар л явна. Тэгэхээр анхны ирээдүйн хүүхдийн лиг талигаас хүчээр хийжсэн Цэндмаа багш бат Цэнгэл ах бүх сургуулийн захидлуутай нийлэл. Тэрийг одоо манай нэг эхлүүлсэн юм дуусчихсан зогсоохгүй л одоо бид ингээд үзлүүлэл яваалаа хүүхдийн лиг. Тэр хүүхдийн лиг гэдэг нэг тэр бамбар гэдэг их гоё хүүхдийн лиг болж ирсэн тохоо үед. Тийм. Ерөөсөө л анхны тэмцээн. Бамбар гэдэг аюу гоё лиг зохиогоол. Тэгээд тэр лиг тоглосон хүүхдүүдээс нь одоо тэр хүүхдийн лиг тоглосон хүүхдүүдээс нь дээд лиг тоглосон одоо зоолж байгаа л одоо өрнөө бэлгэдэг хинхэн лимжээд дээдлэх тоглоо явж байна. Тэгэл тэр үчин ер нь бол сагсан бөмбөгч ер нь нэлээд уналтанд орсон байх уу. Тэгээ ер нь дээд лигч баг тиймэрхүү зохион байгуулалттай явдаг байсан. Тэрөөсөө яг бамбар тоглож байгаа гарч ирсэн. Залуучууд гэдэг. Тэгэхээр манай бол арай холыг хардаг байсан юм байна. Тийм нэг хий гэсэн юм аа заавал хийж дуусгах гэдэг тийм л юм байсан. Гэрэлцолмон багштай бол миний танилцсан төг болохоор жоох хөгжилтэй төг. Тэр нэг 5 дугаар анги болоо 6 дугаар анги болоо багтаа яг энэ спортын дугаартны урд ямар нэг саксмос тоглодог байгаагүй. Экватор багшийн Гэрэлцолмон багш хоёр маань гадаа юм яриа сууж иж таараад нам өсрээд ачаан дэвэр харайгаа өсрөө гүйж хахад ер нь бол анх олж харангуудаа өчнөөс өрөөд ирж хаандахын эхний хөвгтөө тий яадаг ийдгүү ч саксофон нэрхдгүү гэж анх надтай уулзж ирсэн. Тэгж айлын нэг зааланд ирээд тэдэн цагаас тэр үед эдэн цагт ордог байлаа да цолмонгол өвчин 4 цагаас байдаг байлоо 6 цагаас байдаг л. Тэгээд цолмонгол өдөр чинь ирээдэх гэдэг. Тэгээд тухайд байвал би айгаад ирээгүй. Тий. Нэг л тийм нэг сүрдмөр хүн ирээл чи яадаг хөвгтөө эний хөвгтөө яа тий. Жишээрээ нэг саягцсан ирээд нэг үзүүлэлт гэх тэгэхээр айгаад бол энэ бол ирээгүй. Тэгээ нэг хэдэн сар алга болоод тэгээд нэг манай ч нэг хин Батлан багш маань дөнгөж төгсч ирчээд манай сургуулийн бие тамирын багш болоод тэгээд бид нэрийг юу агаад нэг хүүхдийн лиг болох гэж байна. Тэгээд та нарыг бэлтэнэ гээд. Тэгээ бэлтгэл нэгдүгээр сургууль дээр бэлтгэл хийж байгаа. Яг тухайн үед өндөр хүүхдээс л та. Тэгээд бэлтгэл хийж агаад юунд хүүхдийн лигт орсон. Хүүхдийн лиг дээр ирээл ерөнхийдөө баригдсан багштай. Тэгээ хүүхдийн лиг дуусаад юу агаал яг 16 насны юу болох гэж байгаа. 16 настай улсын аврах болох гэж байгаа гэдэг. Тэгээд тэрэнд одоо хүүхдүүд бэлтэнэ гэдэг. Намайг ерөнхийдөө тэгэхэд хүүхдийн лигээр барьчилж аваад тэндээс бэлтгэл хийлгээл. Яг анхны тэмцээн ч гэсэн их дурсамжтай сайхан байсан. Тэмцээнд ороод бид нар охид өгөөдгөр нь бол домгоо анх удаага алтан медаль авчихсан. 16 настай улсын аврах. Тэр тэмцээн чи яваал одоо тэгэл өчн олон сайхан цагчид үтж шүү дээ. Зорж яргал өрнөө мөлий.
Өөрөө хэлж ирсэн энэ дотроос нэг энэ хүүхдийн лиг ихэд энэ дотроос хамаагүй нэг сайн тамирчин гарахгүй. Ятхаана хоёр хүн лиг тоглож ивэл болоо гэх. Тэг яг би ч нөгөө нэг яг отхон шавнээсэн. Тэгээд намайг бол ер нь бол хүүхдчгээд гэж эрхлүүлдэг байсан. Яг нөгөө надтай цуг ингээд тэмцээнд орж байгаа манай багийн тамирчид маань болохоор дандаа надаас 1 2 ах дээш юм байсан. Тэгээд би хамгийн жоох нь. Тэгээд ерөөсөө хүүхдчгээ тэгэл юу агаал баг үйлж унтах нь олгүй тэгэл аваад явдаг байсан. Одоо энэ яг нутгаас гарсан зүйлийн сагчид дүүнэрт бол их баярлж байгаа. Олон жил Монгол улсын олон сайхан залуучууд тоглож байгаа газар шилдэгт шигшээ багт орж олон жил дээр байраа хадгалж тоглож яваад нь их баярлж байгаа шүү дээ. Гэрэлцолмон багш бол ерөнхийдөө тийм айгу тамирчдын атлетик чанарыг бол айгу хөгжүүлдэг. Бэлтгэл дээр бол атлетик чанарыг хөгжүүлдэг. Ерөөсөө ингээл бид нар чинь байнгын короснд гүйлгээл юу агаал гүйлтийн бэлтгэл одоо ер нь төсвөр төвчээрийн бэлтгэл энтрийг бол айгу сайн. Өөрөө яг нэг мэрэгжлийн үнэлэлтэй тэр чинь яг нэг онлоороо тэгж нэг ихний хэлж нэг бэлтгэлчлэлтийн ингээд яах хэвээр ядрах тамирчин бол ядрахгүй байх хэвээр дараа нь уур чадвар юм дээр ингэж анхаарч тэгж ажилладаг байсан. Тоглолтын дээр бол их мэдрэмжтэй л дээ маань. 2002 онд нэг өсвөрийн улсын аваргаар Улаанбаатар хот руу тэмцээнд бэлтгэл хийжсэн ирэх болоод тэгсэн чинь Экватор агш ажиллагаараа хятад явчихдээ. Тэгээ тэр оронд аав бидрийг тасгалжуулаад бэлтгэл хийлгээд хотод улсын аврагтаа авчирж ирээд алтан медаль авчихсан. Бүгдээрээ гоё спорт ордны голд цугалтсан тэгэл дэвхцэлтэй баярлалтай. Тэр л надад гоё санагдтыг. Охин тоглож ирсэн болохоор охины тоглохоор би бас яана бөмбөг алчаад айгу айгаал гар мараа айгу тэгдэг байсан шүү. Хүүхдээ тоглохоор хамаагүй өөр бол тийм. Аав дасгаж явлаа. Охин тоглоод чинь дэмжээ. Би хажууд нь дэмжээ тэгэж явж лээ. Тэр бол ааваар тасгалжуулаад ааваар бэлтгэл сургууль хийлгүүлээд явж байсан бол анхны бөгөөд бас сүүлийн тэмцээн. Би ах нартайгаа зөвлөө, найз нартайгаа зөвлөлтөд сууж хаад ирээ. Өдийд бол байвал байж ахаар. Тэгэхэд бидэд бол одоо ингээд бүр гоё л байхаар байж тэгээд бидний халуун яриа өрнөхөд бол бас тийм бодогдох юм байна. Зөндөө. Маш тийм их санагддаг. Тэгээ бид тэр нэг далайн эзнэргүүд намцлмахын байдлаа явж байгаа далайн эзэс хоол унсаг л дээ. Тэгээ бэлдээ явжсэн чинь нэг баянтай хүн дуулаа гэсэн. Тэгсэн чинь гүйж чалаа одоо энэ одоо би нэрийг санахгүй байгаа нэг зохиолч гэсэн баг. Суман цагаан үлгөө дүүлж явна би гээд энийг зохиосон юм зохиолч чинь их сайн дум зохиолж байгаа гэл. Тэр хүнд хоолунд архитаас авч өгөл тэгэл надаас угаал юм ярилсгээр би одоо яад юм бол гэж дараа нь их сайн тийм алдартай хүн байсан гэсэн. Тэгэл одоо байжсэн бол тэгэл тэмцээний зохиогол бүр л гоё хүчтэй. Бүр бидний дунд одоо л жаргаа байж явах юм хөө. Амь дахуу үед нь ингээд жоохон л байсан л да. Одоо чин сэтгэлээсээ баярлуулж ирсэн юм болов уу? Чин сэтгэлээсээ ааваа би танд хайртай гэж хэлж үзчихсэн юм болов уу? Гэж айгүй их харамсдаг. Сакс бөмбөг гэдэг гоё спорт юм да. Олонтойгоо ганц сакс тоглоод нэг нийлэх биш. Ажил амьдрал дээр бол зөндөө л саксаар холбогдож штеп. Эгэл хийгээд энгийн хөвгтэй болоод хөгжилтэй баяр гүнэх өсөлсөн бахархал ялалт цуурайтсан Дорноговын сакс бөмбөгийн спортын Оргил Өөд түнтэй холбогддог. Өнөөдөр ч амжилт ялалтын бүхэд тасраагүй алтан аргамжин дээр шавнар нь өртөөлүүлсээр явна. Бие тамир спортын газрын сакс бөмбөгийн дасгалжуулагч, ахлах дасгалжуулагч бие тамир спортын хорон даргаар тэрээр нийтдээ амьдралынхаа 2.1 буюу 24 жилийг тасралтгүй зориулсан байдаг юм а. Тэрээр зөвхөн ганц багш шилдэг дасгалжуулагч байгаад зогссонгүй. Монголын үндэсний олимпийн орооны хүндэт гишүүн, бие тамир спортын хорооны дарга, бие тамир спортын тэргүүний ажилтан, бүгд найрамдах Монгол Орд улсын спортын мастер, Монгол улсын 5 удаагийн шилдэг дасгалжуулагч, бэлтгэсэн шавнараас нь олон улсын гинэ мастер Султан 2, спортын мастер 18, дэд мастер 6 төрөн гарсны зэрэгцээ одоогоос 28 жилийн өмнө Оросын холбооны улсын Томск хотноо зохион байгуулагдсан Сергей Беловын нэрэмжит тэмцээнээс олон улсын тэмцээний Монгол улсын сакс бөмбөгийн спортын түүхэнд анхны хүрэл медалийг авчирсан гээд олон томоохон амжилтыг түүний замналаас нэрлэж болно. Ийхүү өөрийн амьдралынхаа бүхий л цаг хугацааг спортын төрөлд зориулсан тэр дундаа нэгэн үеийн шилдэг төлөөллүүд
Дараагийн үеийн залгамж халаа тамирчдын үндэс суурийг бат тавьсан түүний зорилго хүсэл мөрөөдөл өнөөдөр ч шавнараар нь дамжин амжилттай үргэлжилж байна. Нутгийн түмэн олон саксон бөмбөгийн үе үедэх халуун ам бүл дотор нь тэрээр ГЭК хэмээн алдраа мөнхөлж амжилттай тодор үлдээсэн шилдэг багц дасгалжуулагчийн амьдрал замналын багахан хэсгээс үзэгч та бүхэндээ төлөвлөлөө.